За, цаана өдрийн мэнд, оройн мэнд, өглөөний мэнд. Хэдүүлээ өнөөдөр 45 доллар үнэтэй Sabrex нэртэй M9 Tiger Tooth-ийн зурагтай хайрцгийг задалж үзэж байна. Тэгээд 100 задлана, хэр ашигтай авах нь, хэр алдагдaltaй нь харцгаая. Ороод харвал хамгийн үнэтэй нь одонгууд Sapphire. Тэгээ Butterfly Gamma Doppler, Bayonet Ruby. Оо, Bayonet Ruby-ний үнэ хөргө өсөөд нөгөө юм үгүй лөө. Тэгээд Butterfly Lore ямар гоё гоё skin үүдтэй юм бэ. Тав дахь skin ийнх нь зураг нь энэ байна. Энэ миний унах шанснууд нь аймар давгүй л харагдаад байх юм. Байна уу? Шаач юм шүү. I think I'm cooking this. Өөр бичлэг дээр ашиг хийсэн юм байна. Энэ дээр хэдүүл одоо ашиг юм. I believe. Boom. Easy 3. Oh my god. Үе дарах боломж тийм шүү. 20 20 дээр аймар ашиг. What? Үнэгүйгээс утга. That's crazy. Энэ арай аймар шагаад нэг хүн найрцаг. Тэгээ ганц хоёр удаа л алдаж байгаа харагдаж байна. А тэгснээ болио шалаа. Come on. Байсан. За. За, нийтдээ бид нар 100 задлаа 4 5 ёо яг үнэндээ аймар шаагаагүй байх үед 10 хэдэн хувь алдагдaltaй. За. Эхэндээ ашигтай байх үедээ зогссон бол болох байлаа. Энэ Joker нь аймар үнэтэй хаа. Хэдэн бүртэй? Дөрвөн бүр. Joker-ын байна тай. 450. За. 20-ыг задлахад бид нарт 18,700 хэрэгтэй. Oh my god. Хэрвээ энэ бичлэг чамд таалагдж байвал like дараарай. Тэгээ subscribe дараагүй байвал нэг дарах талаар нэг бодоод үзэхгүй да. <gasps> That's nice. That's nice too. That's not nice. Бид 4600 хүрсэн. Okay, we are cooking. За, нэг үнэ үүсэ. Come on. Karambit, Sapphire. Karambit, Sapphire. Karambit 29 30к. Oh my god. Би cook 2 гэсэн юм уу? Энэ сонсон юм гибэд. Okay. Аа, ямар аймар шаачваа. That's crazy. Ямар гоё хайрцаг вэ? Ямар гоё шат юм бэ? Энэ мөнгөтэй бол энийг задлаарай. Энийг зээл авч аваад задлаад энэ гоё шаах хаа. I fucking believe man. Мэдэхгүй одоо 360 маань мэдэхгүй 800 900 болгож авах юм санагдаж байна. Oh my god. Хоёр хот зүгээр л ингээ орж ирэн шээ. Hello, what? Where is my хутга? Oh, тэгмээрсэн дээ. Oh, yeah, baby. Хутга л хараад байгаамаар байгаа шүү дээ. Эцсийн дүндээ 2x бараг 2x. Okay. За, Sally Cody Groovy. Okay. Let's cook, boys. Easy fucking win. I told you this case. Энэ case ийг farm л. Энийг л farm л. Ямар аймар шат юм бэ? Дахиад байх юм шиг дээ. Сүүлийн дээр нь сүүлийн дөрвөн хайрцаг. Аа, бас аа. Хаасангүй. Oh my god, юу вэ? 6x үү, 7x үү? Энэхүү бичлэгийг та бүхэнд хүргэхэд болсон Keydrop баярлалаа. Keydrop дээр үнэгүй хайрцаг 24 цаг тутам нээж болно. CDS код ашиглавал 70 мянган долларын gift та нарыг хүлээж байна. Тэгээд CDS код ашиглаад 20% бонус 50 цент бэлгийн даваарай. Унагаас skin ээ өөрсдөө мэдээж сайжруулаад авах боломж байгаа шүү. Та бүхэн амжилт хүсье. Баярлалаа. Энэ ямар аймар хайрцаг вэ? Манайх нь өөрийнхөө skin ээр тоглодог аккаунт. Энэ архид орсон юм шүү дээ. За. Дотор нь skin байгаа л өөрийнхөө skin ээр тоглодог аккаунт. Оо. Энэ яалч шаадаг хайрцаг байна. Оо. Оо. Nice. Бариадахлаа. Одоо тэг бүрсэн кукли. Karambit унагая. Karambit where? За чи наадахаа авч. Манай Karambit шаан. Липачи. Липачи. CTS. Time to cook. Мм. 11к гэдэг чинь айл нэг 50% байх юм уу? Я энэ зээл авахгүй тоглолтод жоохон буруу юм шаагаад байна. За зүгээрээ гэхдээ маань угаасаа шаахаас биш. Нэг бүсэл их ашигтай шээ. Зээл авч хямдруулж байгаа тоглох ёстой л байсан л та. Гэхдээ угаасаа тэгвэл ашигаа ч гэсэн багыг авна штэ. Одоо нэг бүсэн амар шаагаад. Цөм шаа миний найзууд. Come on. Ива, CTS. За кодыг бариулвал зай л бай. Аа. Амар онцгой бай. За зүгээр ингээд л гарчээ. Энэ Баттер. Ер нь минийх нь giveaway-ийн хэд үлдсэн юм? Үе. Одоо тийм их giveaway байгаа юм. Ямар ч асуудалгүй 12k-ийн giveaway байгаа юм биш үү. За. Зөндөө giveaway байх юм биш үү. За хэдүүлээ дараагийн бичлэгээр уулзъя. Энэ амар шат хэрцүү байна. Энийг за шаа гэж хэлэх зөвлөж болохгүй л дээ. Манай ингээд өмнөө чинь туршлаа. Тэгээ энэ бол угаасаа мэдэхгүй. Манийхэн тохиолдолд үнэхээр л гоё шаалаа. Ийм хайрсан те цөөхөн байдаг шүү дээ. Энэ бол би бүх бичлэгнүүдийг үздэг бол. This is really good. За bye.